Японы нийслэл Токио хотноо 2-р сарын 1 хүртэл үргэлжлэх ухаалаг нийт тэмдгийн үйлчлэгийг туршиж эхэлжээ. Уг туршилтад дунджаар 400-аас 500 хүн оролцох гин. Тус ухаалаг нийт тэмдгийн үйлчлэгэнд автомат жолоодлоготой такси болон цахилгаан хөдөлгүүртэй нэг хүнийг тээвэрлэх нөөцтэй тээврийн хэрэгсэл зэрэг багтаж байгаамаа. Тус нийтийн тээврийн хэрэгслийн үнийн хувьд харьцангуй хямд ба үйлчлүүлэгч хүмүүс заавал урьдчилсан төлбөрт картаар мөнгөн дүнг төлөх гинэ. Түүнчлэн ухаалаг гар утсаа ашиглан уг үйлчлэгийг авах боломжтой талаар тус шин үеийн системийг хөгжүүлэгч компаниас мэдгэтжээ. Энэхүү ухаалаг шин үеийн нийтийн тээврийн үйлчлэгийг хөгжүүлэхийн тулд Японы 7 компани хамтран ажиллаж байгаамаа. Үүнд ZMP гэх автомат жолоодлогын технологиг хөгжүүлэгч компани багтж байна.